STech House гэж юу вэ? Хэдүүлээ вебсайтаар нь хамтдаа зочлон бидний юу хийдгийг харцгаая. За, шууд браузер лүүгээ ороод STech House гэж бичээд, за, тэгэх юм бол STech House-ийн вебсайт харагдаж байна. Бүтээгдэхүүн хайх гэж байна. За, түүний хажуу талын гурван зураас дээр дарангуут за, гар утас, бүх бүтээгдэхүүн, дагалдах хэрэгсэл, таблет, ухаалаг төхөөрөмж гэдэг ингээд юмнууд байна. Бидний тухай гэж байна. STech News гэж байна. Videos гэж байна. За, салбар дэлгүүрүүд, үйлчилгээний нөхцөл, лизингийн мэдээлэл. За, тэгээд та бүхэн вебсайтаар худалдан авалт хийснээрээ илүү бонус, илүү бэлэг тэ авах боломжтой. Мөн вебсайтаар худалдаад авахад шууд гэрт чинь хүргээд өгөхөөрөө бас илүү давуу талтай. За, тэгэхээр ийшээгээ ороод юу ч гэсэн хэдүүлээ хамтдаа STech News. STech News хуудас руу орох юм бол мэдээллүүд, бидний үйл ажиллагаагаа явуулдаг янз янзын төрлийн салбарын юмнууд байна. За, жишээлбэл, STech House технологийн дэлгүүр ногоон төгөл байгуулах төсөл хоёр дахь жилдээ амжилттай үргэлжилж байна гэсэн мэдээ орсон байна. За, тэгэхээр STech House худалдан авалтын тодорхой хувиас мод тарьдаг байгаа. За, 13 мянган метр квадрат бүхий олон булагтай цэцэрлэгт хүрээлэнгийн ногоон байгууламжийг сэргээх мини төслийг хэрэгжүүллээ гэж. За, тэгэхээр эндхийн янз янзын шарилжнуудыг устгасан байгаа. Абая гарденыхантайгаа хамтраад. Тэгээд тэнд одоо би саяхан очсон чинь нэлээн хүмүүс бас очиод суудаг болцсон билээ. Хүүхдүүд тэрэг мэргээ түрээд одоо нэг хүүхд тэрэгтэй хүүхдээ түрээд хүмүүс явдаг болцсон тий. За, мөн энэ мэдээллүүдээс гадна видеос цэснээс та бүхэн туршилт видеонууд тий манай бүтээгдэхүүн танилцуулгуудыг үзэх боломжтой байна. За, хамгийн гол зүйл нь Steak House-ийн вебсайтанд өдөр болгон 7 хоног болгон өөрчлөгдөж байдаг хямдралууд одоо орж эхэлж байгаа. Тэгэхээр та бүхэн байнгын Steak House-ийн вебсайтаар зочилсноор илүү урамшуулалтай, илүү бэлэгтэй худалдан авалт хийх бүрэн боломжтой болно гэсэн. Тэгээд мэдсэн бол бусдадаа дамжуулаарай. Steak House.